Бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Бизнес боломж нэвтрүүлэг маань шинэ зүүн айл худалдааны төвийн 70 дугаар павильонд байрлалтай Happy Family хувцас хэвлэлийн үйлдвэрийг энэ удаад үзэгч та бүхэндээ онцлон танилцуулж байна. За, миний хувьд бол Солонгос улсад ажиллаж байхдаа нэг хэвлэлийн үйлдвэр энэ тэрд ажилладаг байсан. За, тэгээд Солонгос улсад хэвлэлийн үйлдвэр тодорхой хэмжээний туршлага хуримтлуулаад Монголдоо ингээд одоо даавуу хэвлэлийн туг далбааны үйлдвэр байгуулъя гээд тэгээд анх эхэлж санаагаа тэндээс аваад тэгээд ерөнхийдөө эхэлсэн байгаа. Хэмжээний хувьд бол туг чинь одоо ерөнхий стандарт манай нөгөө төрийн далбааны стандарт бол 2 м 1 м харьцаатай гэж нөгөө хуулиндаа тийм заасан байдаг. За, үнийн хувьд бол хэмжээ бас материалын чанараас хамаарат өөр өөр байдаг. Одоо нөгөө нэг хэвлэлтийн хоёр технологи байдаг гэдэг байгаа. Тэр технологиоос хамаарат, ажиллагаанаас хамаарат бас үнэ нь бас өөр гардаг байгаа. За, манай дээр туг одоо захиалсан хэрэглэгчид маань, үйлчлүүлэгчид маань одоо тугны суурь, за бүх төрлийн тугны суурь манай дээр бас худалдаалагдж байгаа. За, энэ бол нөгөө Seven гээд волейбол академи, хүүхдийн волейбол академи ийм өмсгөл хүүхдүүддээ хийлгэсэн маань захиалгаар. За, энэ бол хугацааны хувьд бол нэг 3 хоногт гарсан бүтээгдэхүүн байна. Одоо нөгөө сублимац гэдэг хэвлэлээр хэвлэгддэг. Цаасан дээр хэвлэгдээд одоо нэг өндөр температурт дааван дээрээ шарж өгч байгаа юм технологи. Тэгэнгүүт энэ нөгөө нэг одоо ингээ угааж ярингуут будаг мудаг гарахгүй, одоо өнгөө алдахгүй, одоо хэвлэлтийн хувьд бол айгүй чанар сайтай болдог гэсэн үг. За, байгууллагууд маань бас энэ хатгамлаар ингээд подволк, хүүди, малгай, за өөрийнхөө хүссэн ийм мерчүүдийг бас гаргах боломжтой байдаг. За, раннерын хувьд бол бас 2 3 материалын сонголттой байгаа. За, ерөнхийдөө полиэстер болсон ийм материалуудаар торгомсог, за энгийн дааван маягийн материалуудтай хийгдэж байгаа. Гал морь жил гарч байгаа учраас энэ морины ийм дүрсүүдийг бас зарим раннертаа тусгаж өгсөн байгаа. За, тэгээ интерьер болон юунуудаа зохицуулаад бүх төрлийн өнгөөр гаргах боломж. Одоо жишээ нь буйдан, хөшөг энэ тэртэй зохицуулаад бас захиалгаар хийх боломжтой. Хэмжээний хувьд бол ширээнээсээ шалтгаалаад ер нь стандарт хэмжээ нь 35 180 35 2 метртэй 220 гэдэг ингээд ширээнүүд янз янзаар ер нь бүх сонголтоор гарах боломжтой байгаа. За. Ингээд үзэгч та бүхэндээ Happy Family хувцас хэвлэлийн үйлдвэрийн үйл ажиллагааг дэлгэрэнгүй танилцууллаа. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол дэлгэцний дагуур гарч байгаа утасууд болон албан ёсны Facebook хуудсаар нь дамжуулан захиалга өгөх боломжтой. Таны сэтгэлд хүрсэн чанартай хэвлэлийг Happy Family хувцас хэвлэлийн үйлдвэр үйлчилгээ үзүүлж байна.